Сайн байцгаана та бүхнийг өнөөдрийн мэндийг хүргэе. За тэгээд их чин заяа мэдчилж байна. Энэ удаагийн бичлэгээр би та нарт өөрийн дотны ихч мөнгөгч тэгээд бас уулзуулъя гэсэн амлалт өгснөөрөө одоо ингээд уулзах гэдэг тэгээд бичлэгээгээ сууж байна. За тэгээд энэ Instagram-аар ч гэсэн нэлийн асуултууд авсан. Дээрээс нь бас та бүгдийг бас мэдхийг хүсэж байгаа, зорж байгаа асуултууд тийм хариулж авах мэддэг итгэлтэй байна. За ингээд ахлаа ярилцлага хэлэх үү. Тэгээд та өөрийгөө танилцуулъя. За намайг Баатрын Мөнхнэм гэдэг. Би одоо News Corporation компани Professional Software Unit-ийн зөвөр хариуцсан санхүүгийн захирал байдаг. Тэгээд хажуугаар нь бас өөрөө сайхан өөрийнхөө компаниг эхэлсэн MCN consulting group гэдэг. Тийм project хийж байна. За та Америкт ирээд 40 жил болж байна. Одоо бараг 20 гаруй жил болж байна. Одоо кодч шүү. За та сургуульд сурсан талаараа бас яриад өгөө. Одоо ерөнхийдөө энэ бичлэг маань ингээд одоо шинэ оюутан залуус бас Америкт ирэх хүсэлтэй байгаа хүмүүст зориулж байгаа юм шиг tips and tricks хэлж өгөөд тийм. Тэгээ миний бодлоор бол сургууль сурна гэх юм зүгээр би сургууль сурах гэж байна надад боловсролтой эзэмсэж байна гэдэгтээ гол нь биш тийм. Хамгийн гол нь чи энэ боловсролоор юу хийх гээд байгаа юм гэдэг чинь чухал байгаа байхгүй. Би одоо сургуульд орохдоо за би ингээд миний гол зорилго болохоор зэрэг би ингээд энэ бүхэл бүтэн дэлхийн эдийн засгийг хөдөлгөж байгаа тийм энэ Америкийн том корпорациудыг хөдөлгөж байгаа CEO энэ хүмүүстэй би ажиллаж энэ хүмүүсээс би юм сурахыг үнэхээр хүсэж байсан. Тийм болохоор мэдээж энэ хүмүүсээс сурахын тулд би өнөөдөр юу хийх хэрэгтэй байгааг бодоод үзэхэд за би ямар ч байсан ийм сургуультаас сурах хэрэгтэй байна. Тэгчээж би энэ хүмүүстэй ажиллах үнэхээр боломжтой юм байна гэж бодсон. Тэгчээж би тийм учраас би Харвардд орж тэр сургуулийг төгссөн тийм. Тэгээд энэ сургуулийг төгсөөд тийм болохоор өнөөдөр би энэ хүмүүстэй хэлэхэд эхлээд тэр холынхаа зорилгыг тодорхойлж дараа нь ямар сургууль орохыг ярьж байгаа. Тэгснийхаа гэх юм бол өнөөдөр хамтран зорилго чинь тодорхой болох юм шиг гэж хэлэх байхгүй. За тэгээд та бас Харвардд сурч ирсэн чинь бас манай бичлэг үзэж байгаа хүмүүс бас их сонирхол татж байгаа. Тэгээд мэдээж маш олон хүмүүстэй Америкт сурна гэхээс илүү баг Харвард явна гэж ярьдаг. Тэгэхээр бас яаж орж исэн, сургууль нь ямар байсан, юунд илүү их таалагдсан. За тэгээд Монголд байгаа хүмүүс болохоор зэрэг өө Харвард гэхээр зэрэг л амар боломжгүй юм шиг тийм байгаа хэрэг. Тэгэхээр манай монголчууд бол үнэхээр айгуу сайтай айгуу тийм хүмүүстэй. Тэгэхээр тийм болохоор зэрэг эртнээс хэрэг бэлдээд ирэх юм бол ялангуяа бакалаврын зэрэгтэй бакалаврын сургалтанд болохоор зэрэг за би яг би чам дараа мэдээд өөрт чинь хэлчихээ чи би үзэгчтэй хэлж мэдсэн. Нэг цалингийн хэмжээ байгаа байхгүй. Миний одоор бол жилийн орлого нь 56 илүү 65 мянган доллар орлоготой. Тэрнээс доош орлоготой хүний хүүхдүүд нь Харвардд үйл төлбөрөөр сурах хэрэгтэй шүү дээ. Бакалаврын зэрэгтэй. Тийм болохоор зэрэг хэрвээ Монголд байгаа хүүхдүүд эртнээс бэлдэж чадаад орж чадах юм бол үйл төлбөрөөр Харвардд сурах боломжтой бакалаврынхаа зэрэгээр. Тэгээд тийм том боломж. Тэгэхээр манай Монголын хүүхдүүд ямар ухаантай вэ? Тэгээд тийм боловч манай Монголын хүүхдүүдэд өнөөдөр байж байна. Тэрийг би өнөөдөр үнэхээр мэдээсэй гэж бодож байна. Тэгээ хоёрдугаар нь болохоор зэрэг мэдээж амархан юм гэж байхгүй. Амархан байсан бол хүн болгоно өнөдөр хийгээд хүн болгоно Харвардд төгсөөл байж авах хэрэгтэй байсан тийм. Мэдээж ороход хэцүү. Гэхдээ хоёрдугаар Харвардын нэг боломж нь болохоор зэрэг тэнд байгаа одоо resources шүү дээ тийм. Бүх боломж жишээлх юм бол одоо T-гээд teacher assistant буюу нөгөө багш нарын туслахууд гэж байж байна. Би анх ингээд орсныхаа дараа ингээд зарим тоохоо бодож чадахгүй ч юм уу. Мэдээж хэцүү зөндөө гарсан шүү дээ тийм. Би ингээд шөнийн 1 цагт би ингээд тусламж гуйгаад ингээд тий одоо багшнараа юунуудаас явуулахад над руу буцаагаад видео хийгээд явуулдаг гэсэн байхгүй ингээд утсан дээрээ. Тэгэхээр тэр видеогоо болохоор бид нэг самар дээрээ тайлбарлаж байгаа эсвэл нэг утсан дээрээ тайлбарлаад тэгээд ингээд буцаагаад ингээд оюутнуудаараа явуулах юм. Тийм болохоор зэрэг тэр тусламж тэр боломжууд бол Харвардд үнэхээр юм байна. Тийм болохоор нэгэнд орсон тохиолдолд бол ямар ч оюутнууд бол тэндээс гараад төгсөөд яваад болох тийм үнэхээр юм боломжтой. За тэгээд бас мэргэжил сонголтын талаар та яагаад бас finance талаар мэргэжил сонгосон? Яг юугаар харж хүн мэргэжлээ сонгох зүгээр юм шиг байна. Миний хувьд бол одоо мэргэжил сонголтын дээр би ингээд хоёр зүйлийг хэлдэг байхгүй. Би одоо өнөөдөр бас хүүхдтэй те. Би хүүхдтэй өгдөг зөвлөгөөгөө би бол бүх хүмүүст ингээд хэлхий гэж бодож байгаа. Тэгээд мэргэжил сонголтын дээр ингээд хоёр зүйл. Нэг нь болохоор зэрэг
За хүн бол ингээд дуртай мэргэжлээ сонгох хэрэгтэй гэж би боддог. Яагаад гэхээр зэрэг би одоо ингээд 40 гарцсан ингээд би дургүй юм хийгээд явах юм бол үнэхээр одоо өнөөдөр яаж би ажилдаа явж өдрийн 8 цагийг өнгөрөөд ингэж гэртээ харах вэ те? Хүн нэгдүгээр хүссэн юм хийх хэрэгтэй. Тэгжээж өнөөдөр та нар амьдрал чинь аз жаргалтай сайхан байх болно те. Тэгэхээр зэрэг дуртай мэргэжлээ хий, дуртай мэргэжлээ сонгох. Харин дуртай мэргэжлээ хамгийн сайн маш сайн хийх хэрэгтэй. Тэгжээж та нар амжилтанд хүрэх. Түүнээс биш тэр юм хийж чадахгүй хүмүүс бол тэгэл хизээч дэшээ авахгүй тэгэл ингээд доор байгаад нэг юм бол тэгээд амьдрал үнээр хэцүү болно. Гэхдээ хоёрдугаар би хүүхдээ өгдөг миний хоёр дахь зөвлөгөө юу гэхээр зэрэг realistic байх хэрэгтэй. Би өнөөдөр хатаа би жүжигчин болно гэж бодож байна те. Жүжигчин болох хүмүүсийн хэдэн хувь нь Холливуд очиж алдартай жүжигчин болдог байлээ. Тэгээ боддоо. Тэгэхээр зэрэг realistic байна гэдэг чинь бас тэрийг бас бодолцож үзэх хэрэгтэй байгаа байхгүй. Тэгээд тийм болохоор зэрэг энэ хоёрыг бодолцоод өнөөдөр мэргэжлээ сонгосоо гэж би үнэхээр хүүхдэд хэлмээр байна. За ингээд мэргэжлээ сонгочлоо. За тэгээд бас Монголоос ингээд Америкт байх олон төрлийн сургууль сурч бас ранкинг хараа дээр доор ч юм уу те. Ер нь л ингээд төрлийн сургууль бас ингээд багасаа ингээд Монгол хүүхдүүд байдаг. Ерөнхийдөө би бас ингээд хоёр өөр хотод амьдарч үзлээ. Сааж хэцүү монголчууд минь бас байх юм. Тэгээд халуун дотны хүлээгээд авах юм. Тэгээд хамгийн гол юм нь бас ингээд хүмүүс ингээд ирснийхээ хойно ч юм уу ингээд сургуулийн ранкинг эсвэл манай сургууль ямар сургууль вэ гэдгийг мэддэг. Тэгэхдээ сургуулаа яг Америкт ирэхээс өмнө яаж сонгох зүгээр вэ? Алиг нь яаж research хийж одоо би энэ сургуульд явах нь зөв юм байна гэдгийг ямар сургууль гэвэл чи маш зөв асуулт асуулаа. Өнөөдөр би ингээд зөндөө олон монголчууд дахиад би одоо ингээд 20 жил Америкт амьдарлаа. Зөндөө олон монголчуудтай энд уулзлаа, учирлаа. Ингээд жишээлбэл одоо Washington DC-д биш үү? Одоо Америкийн нийслэлд ингээд 5-6 Америкийн өөрсдийнх нь улсын буюу хувийн одоо 5-6 их сургуулиуд байж байна те. Энэ их сургуулиудыг төгсчөөж та нар Америкт ажилд орох эрхтэй болно. Жишээлх юм бол одоо за DC-д би одоо зүгээр ингээд нэрлэхэд бол Georgetown их сургууль байж байна, George Washington их сургууль байж байна, George Mason их сургууль байж байна, Marymount байж байна, Catholic University байж байна, American University байж байна. Гэх мэтчлэнгээр одоо би ингээд 7 их сургууль нэрлэлээ тийм ээ. Энэ 7 их сургуулиудыг бол Америкт өөрсдөө мэднэ. Энэ бол Америкт өөрсдийнх нь явдаг их сургуулиуд байгаа. Энэ их сургуулиудыг төгсчөөж л одоо энэ DC-д ч юм уу Америкт ч юм уу одоо их сургууль орох чадвартай байх болно. Тэгээд манай монголчууд өнөөдөр манай Монголд одоо ингээд мэдээлэл дутагдaltaагаас болоод одоо энэ их сургуулиудын зөв мэдээллийг авч чадахгүйгаас болоод одоо өөр их сургуулиудаар гэх юм одоо энэ их сургуулиудад ирж чадаагүйгээс болоод мэдээж өөр сургууль төгсөх юм бол үнэхээр Америкт бол ажилд орох уу? Үнэхээр өөрөөсөө ирээдүг одоо богдуулж байна л гэсэн үг байхгүй. Тэгэхээр би түрүү хэлсэнтэй манай монголчууд ямар ухаантай хүмүүс вэ? Ямар өндөр IQ-тай хүмүүс вэ? Тэгэхээр хүмүүс хардаа зөв их сургуульд яваад зөв профессорудаас ингээд хичээл аваад ингээд цаашдаа ямар ч инженерүүд гарч ирэх юм бэлээ. Ямар ч өндөр боловсролтой инженер гарч ирэх юм бэлээ. Канцер эдгэж гэх юм бэлээ. Яаж мэдэх юм бэ бид нар? Тэгэхээр тийм хүмүүсийн ирээдүйг бид нар ингээд мэдээлэл дутагтаас болоод хаачих юм бол манай бид тэр хүмүүс Монголд очиод ямар ч Монгол улсыг өөрчлөх ямар ч боломжтой байх юм бэлээ. Тэгэхээр өчүүхэн тийм хүмүүс болоод ингээд мэдээлэл тэр хүмүүсийн ирээдүйг хаачих юм бол үнэхээр хамсалтай байгаа гэдэг. За тэгэхээр мэдээлэл хаанаас олвол зүгээр гэж байна. Гэхдээ миний бодлоор бол одоо бид нар үеийг бодоход харьцангуйгаар одоо үед чинь бас интернет хөгжсөн үе, интернеттэй үе. Тэгэхээр тийм болохоор зэрэг харьцангуйгаар бид нартай харьцуулахад одоо сүүлийн хүүхдэд интернет рүү ороод энэ мэдээллийг авах боломжтой. Жишээлх юм бол юу гэдгийг Washington DC-д байгаа топ 5 их сургууль гэж хайгаад үзэх юм. California State-ийн топ 5 их сургуулиуд ч юм уу. Гэх мэтчлэнгээр ингээд өөрсдийнхөө очих хотынхоо топ 10 ч юм уу, топ 10 ч юм уу ингээд их сургуулиуд гэж хайгаад үзэх. Тэгэх юм бол ямар их сургуулиуд гарч ирэх нь. Нэгдүгээр гэхдээ тэнд бас нэг анхаарч үзэх нэг зүйл байгаа да. Жишээлх юм бол одоо өөр нэг топ 10 их сургууль ороогүй нэг их сургууль жишээлх юм бол Google-д ингээд их мөнгө төлөөд хамгийн дээр гараад ирэх бас нэг боломж байх болно л доо. Тэгээд нөгөөдгөө чи мэдхгүй хүмүүс болохоор за энэ хамгийн дээр гараад ирсэн чинь баягуул топ их сургуулиуд нэг юм байж магадгүй гэж
тиймэрхүү боломж бас байх болно. Тэгээ хоёрдугаар одоо бас networking одоо төлөв их байдаг болчихсон. Одоо яаж хийж яагаад одоо жишээлх юм бол Washington DC-гийн Facebook page гэдэг одоо сүүлийн байдаг болсон байна тийм ээ. Сан Франциско хотын монголчуудын Facebook page гэдэг одоо тиймэрхүү газараас очиод ингээд асуудаг ч юм уу гэх мэтчлэгээ. Би бол одоохондоо тиймэрхүүнүүд сагтас одоо тэгээд зөвлөж чадчихна л да. Тэгээд одоо өөрөөр одоо танил тал хүмүүсээс асуудаг ч юм уу ямар ч байсан л 2 дахь ч юм уу 3 дахь хүнээс л дамжуулж эхэлж асуугаад тэр мэдээллийг одоороо тэгээд шууд эхэлж авсан мэдээлэлдээ битгий идэхэж яваарай гэж л одоо зөвлөх байна да. За тэгээд бас сургуулаа сонгочлоо ингэчлээ. Бас нэг том асуудал юу вэ гэхээр одоо бас хүүхдүүдийн бас айгүйх асуулт байна л да. Одоо жишээлбэл англи хэлний дутагдал байдаг. Хүүхдүүд англи хэлдээ бас сайн биш. Тэрэндээ бас ихтгэлгүй ч юм уу тийм хүүхдүүд байна. Энэ хүүхдүүдээ яавал зүгээр гэж бодож байна. Монголдо сурсан дээрөө эсвэл инженери хэлний бэлтгэл сурсан дээрөө. За тэгэхээр өөртөө ихтгэлгүй байх гэдэг нэг асуудал. Эсвэл бол үнэхээр хэлнэ муу байх гэдэг бас нэг асуудал шүү дээ. Би зөндөө бол монгол хүүхдүүдтэй ингэж харсан л да. Би их чи англиар ярьдаггүй гэж тэгдэг байхгүй. Тэг ингэж суугаад ангид харагдаад зүгээр англиар ярьдаг хүүхдүүд байж байна. Хэрвээ үнэхээр англи хэлнэ юуны өмнө эхлээд миний зөвлөгөө бол юу ч гэсэн эхлээд TOEFL-ийн шалгалт өгөөд үз. TOEFL-ийн шалгалт өгөөд үзэх юм бол жинхэнэ профешнл одоо мэргэжлийн хүмүүсээр үнэхээр л англи хэл чинь муу байна уу зүгээр чинь итгэл чинь муу байна уу гэдгийг эхлээд тодорхойлж штэ тийм ээ. Тэгээд хэрвээ үнэхээр TOEFL одоо тэр мэргэжлийн хүмүүсээр шалгуулад англи хэл чинь муу ах юм бол өнөөдөр визний асуудал гэж нэг том асуудал байна тийм. Америкийн засгийн газар сүүлийн үед маш олон арга хэмжээ аваад визний асуудлыг үнэхээр хүндрэлтэй болсон. Виз чинь үнэхээр гарч чадах юм бол миний мэдээ зөвлөгөө болов шүү дээ. Хэлийг үнэхээр тэр хэлээр нэрдэг хүмүүсийн дунд орчих юм бол хамгийн хурдан хэл сурах арга. Тэр бол миний мэдээж нэг бүх зөвлөгөө. Хэрвээ хэл чинь виз чинь гарч чадахгүй бол үнэхээр одоо монгол сурахаас өөр ямар ч боломж авахгүй. Гэхдээ манай монголчууд нэг хэлдэг чинь эзэн хичээв заяа хичээв гэж тийм ээ. Чи өөрөө л хичээж чи өөрөө сурахгүй бол мэдээж би чам 10 өгөөд би яаж хичээгээд чи өөрөө хичээх бол өнөөдөр үнэхээр чадахгүй шээ. Тэгэхээр Монголч бай, Америкч бай чи өөрөө хичээх юм бол ер нь бол тэгэл болно шээ. Нэгэнт визний гарахгүй чинь яхан чи өмнө виз гарсан уу нэг гэртээ ямар өөрөөс сууж ялдаг нь ш. Өөрөө хичээх хэрэгтэй ш. Тэгэхээр одоо бас хамгийн хүүхдүүдийн асуудал бол тэтгэлийн талаар асуулт байдаг. Scholarship авахд хэрэгцээ байдаг вэ? Ямар боломж байдаг вэ? Scholarship авахын тулд бас их сургуулиуд ямар шаардлага тавьдаг вэ? Итгэлэг байна. Боломжтой. Би түрүүн хэлсэн Харвард бол ерөөсөө ингээд 56-65 мянган доллароос доош өрхөө орлоготой хүмүүс бакалавр зэрэг хүүхдүүд full scholarshipтэй тийм ээ. Харин бусад их сургуулиуд бас зөндөө олон scholarship тэтгэлгийн зөндөө боломжтой. Нэг сул тал нь болохоор зэрэг international олон улсын оюутнууд болохоор зэрэг хамгийн эхлээд сургуульд орсон байх ёстой. Эхнийхээ нэг жил яаж игээ сургуульд орсон тохиолдолд 2 дахь жилээс эхлээд academic scholarship гэж олгодог. Тэгээ academic scholarship нь одоо бид түрүүсээс манай монголчууд үнэхээр айгүй өндөртэй хүмүүсээ та нар яаж ийж байгаа GPA-г өндөр авах юм бол academic scholarship гэж сургалтаараа өгдөг scholarship бол бүх одоо state улсын их сургуулиуд энэ өндөр юуны сургуулж байсан. Хувийн сургуулиуд ч байсан. Тэгэхээр academic scholarship бол бакалавр зэрэгт зөндөө олгодог. Тэгвэл үнэхээр боломжтой байдаг. За хоёлаа ингэж ярьцгаая гэсэн дуусах. За баярлалаа. Миний бичлэгийн тас орж ирсэн. Баярлалаа. Тэгээд за баярлалаа. Тэгээд дараа дахин уулзъя. Баярлалаа.